намаас асууя л да. А өнөөдөр одоо гэр хорооллын өрхөөр эсрэг төрчин хүчийг ашиглахад ер нь төрөөс үүсэх дэмжлэг тусалцаа ер нь ямар байх вэ гэдэг талаар асуусан. За баярлалаа нийт хурц ирсэн. Та бүндээ бас гоё мэндийг өргөе. За ерөнхийдөө гэр хорооллын хэрэгжлийн тарифын ирэхээс өмнө уснаг төрөний хэлтгэлтэй холбоотойгоос зүйл хэлээ. Эрчим хүчний сэргээх эрчим хүчний тухай 2 ойлгон 2007 онд тодорхойлогдоод тэрнээс хойш одоогоор үндсэндээ 2 нарны цэглэлийн станц, 2 цэглэлийн цэглэлийн станц, 1 нарны цэглэлийн станц одоо бараг нэлээдгүй хэрэгжиж явж байгаа. За энэ зөрүүд сэргээх эрчим хүчийг дэмжих тариф гэж одоо зөвлөгдөж байгаа. Хэрэглэгчдээс авч байгаа. За энэ бол одоо яг одоо хэрэглэгчдэд хэрэглэгчээс авсан дээр хэмжээний мөнгө одоо 2017 оны хадгалах 29 эрчимдэр өндөрлөгдөж байгаа. Энэ бол шууд цэвэр одоо нар болон сахины цэглэлийн станцууд руу очисон мөнгөө. Энэ бол одоо нэг тоогоороо таашаа очисон одоо юм тодорхойгүй байхгүй. Бүх тооцоо судлаатай одоо яаж хэмжээд балансч байгаа гэдгийг бол бид гаргах боломжтой. Өөрөөр хэлэх юм юу шилжих гэж нэхэр одоо томоохон сэргэгч хүчнийх үсрэг хөгжүүлэх одоо ажил маань амжилттай явсан. За ингээд одоо энд хэрэгжиж байгаа шинэ одоо явж байгаа төслүүд маань бол ингээд дэмжлэг нэлээд юм батлагдсан. Тэгэхээр энэ одоо сэргэгч хүчнийх үсрэг батлагдсан гэсэн. Тэр энэ дээр ямар нэгэн өөрчлөлт үүсээд ингээд юм бол хахгүй хаа. За тэгээд дараагийн нэг гол асуудал бол хэрэглэгчдэр өөрсдөө үйлдвэрлэгч болох. За илүү төлцөглөх арчим хүч нэгдсэн сүлжээнд нийлүүлэх дормуудаа асуудал бол туулын чухлаа. За энэ бол олон улс төрөлдөг смарт грид гэж бид мэднэ. За мөн demand side management гэдэг зүйл бол хэрэгжилтийг. Энэ юу гэсэн үг юм гэхээр одоо тухайн хэрэглэгч өөрөө ачаалыг яаж бууруулах уу? Одоо ачаалын хэрхэн дэвшлэх үү? Нөгөө талд хэрэглэгч өөрсдөө үйлдвэрлэгч болоод цахилгаан болон дулааны хэрэглэгийг анх ямар боломж өгөх гэдэг дээр ийм одоо чухал асуудалтай. Тэгээ манай улсын хүмүүс бол мэдээж анхаарах боломжтой сервэрчин хүчийг одоо хэрэглэгчдэд хөгжүүлэх одоо юм шаардлага байна. Гэтэ энэ дээр бол 2 төрлийн төслийг бид бол зайлшгүй судлах шаардлагатай байгаа. За энэ бол одоо бас шинээр одоо ярьж байгаа асуудал учраас эрчим хүчний яамдрын ажлын хэсэг байгууллагатай тодорхой хаваад ажлын хэсэг бол ажиллаж байгаа. Ер нь бол нэгдүгээрт нь техникийн боломжийг бидэр судлах хэрэгтэй. За дөрөв нэгдсэн сүлжээний дөрөвдөл бас өөрөөр хэлбэл ярьлаа. За нэгдсэн сүлжээний дөрөвдөд тухайн хэрэглэгчд тоо бас яаж болох вэ гэдгийг эрдэс бид төлөвлөж оруулж явахгүй болохгүй юм асуулт гарч ирнэ. Хоёрдугаарт нь санхүүгийн доор давж үзэх хэрэгтэй. Энэ тухайн хэрэглэгч одоо өөрсдөө үйлдвэрлэгч болоод нэгдсэн сүлжээд нийлүүлснээр ямар хэмжээний урамшуул авах юм бэ гэдэг нь хамгийн чухал асуудал болж ирж байгаа. Тэгэхээр энийг дэмжихийн тулд мэдээж олон улсд бол яг хуу жишээ аваад үзэх юм бол мэдээж одоо 1 кВт цагийн тариф нь одоо тухайн хэрэглэгч сэргээх хүчний хөлсөр тавиад үйлдвэрлэснээс өндөр байдаг учраас өөрөөр нь зардлыг бууруулахын тулд одоо сэргээх хүчийг өмчлүүлдэг юм одоо олон улсын төршил байна. Тухайлбал бол Германд бол одоо сэргээх хүчийг дэмжих тариф 6 евро цаг. За энэ бол өөрөөр нь 180 ч төгрөг байна. Тэгэхээр ингээд сэргээх хүч дэмжих тариф нь 180 юм чи үндсэн тариф нь ойлгомжтой тийм үү? 700-800 кВт цагт болчихно. Тэгэхээр хэрэглэгч маань одоо сэргэгч хүчний нарны дэвэд төвчлэхэд тодорхой хэмжээний урамшуулал авчих тийм боломж мөрдчихэж байгаа. За манай улсын хувьд бол хэрэглэгчийн худалдаж авч байгаа цахилгааны дундаж нь өөрөө 6 цент хүрхүү хэтэл байж байгаа л та. Өнөөдөр доллар амжилт албадаар за 146 орчим төгрөгтэй байгаа 1 кВт цагт дундажаар. Тэгэхээр энэ хэмжээнээс доогуур хэмжээнд бол сэргэгч хүчний хөрсөрөлт тавиад явахд бол бас өндрэлтэй болчих. Тэгэхээр энийг одоо санхүүгийн хувьд одоо төр засгийн зүгээс одоо арай өндөр үнэтэй худалдаж байгааг нь харах хэрэгцээ байна. Нөгөө төг олон улсын шигээс аваад үзэх юм бол татварын урамшууллаар одоо тухайн хэрэглэгчдэд бас дэмжлэг үзүүлдэг ийм механизм байна. Тэгээ энэ дээр бол бид бас судалж байгаа мэдээж хэрэглэгчдэд одоо богино хугацаанд үдэш дөрөнгөр болтод өгөх юм боломжийг бүрдүүлсэн тарифыг одоо нэвтрүүлэх. За нөгөө талд нь яаж дэмжлэг үзүүлэх ёстой гэдэг дээр судалгаанууд бол хийгдэж байгаа. За хууль өөрчлөлтөд холбоотой өөрчлөлтүүд ихэд холбоотой жоон гарна. Дан дээр бол одоо маш нарийн тусгаж хэрэглэгчийг бол энэ сэргэгч хүчний хүсэл өөрчлөлт бий болох юм. Хөшүүргийн өдөр бий болох тал дээр зөвхөн ажиллана. Богино хугацаанд тохирох боломж өгдөг юм бодлоготой бас байна. За сөрөг төлөвлөгчөөс асуусан. А ер нь одоо энэ иргэдэд зориулсан одоо өрхүүдэд зориулсан сэргэгч хүчийг одоо өөрийнхөө амжилт хэмжих боломжийг олгох баг хэмжээний зээлүүдийг олгох энэ боломж юу гэх юм бэ? Тэгээд танаас бас нэг нэвтрүүлэх тулд нэг зээлийн юм 2016 онд хэлжсэн санагдаад байна. Энэ юм хэр явагдаж байгаа гэдэг асуусан зээлийн санал. Sure, so
Thank you very much, first of all. I mean, on behalf of GGI, I mean, we've been supporting the organization of the Mongolian Renewable Energy Forum for 3 years. So I just wanted to use that opportunity to thank again the forum organizers. I think it's a very useful way to bring the conversation forward on that topic. So I'd like to bring, I'm not a power sector person, I'm more of a development background, so I'd like to bring a bit of it's a development professional perspective in that discussion. Clearly, I mean, we can see that the challenges with air pollution need a mix of short-term, medium-term, and long-term solutions, right? And I believe, and we believe that renewable energy can be part of the solution, specifically looking at more potentially the medium-term solutions. When you look at the constraints at the household level, clearly the income levels and the capacity of the households to invest into technologies which are relatively expensive, especially if you compare with, let's say, other potential measures that can be taken to improve air pollution, such as improved insulation, for instance, these factors have to be taken into account. Speaking about specifically your question, which is what types of financial mechanisms can be put in place to help the households switch to cleaner technologies, which can include also renewable energy, there are a number of initiatives which are already, well, either existing, either being built. And what I would like to quote one specifically right now. So, GGGI works very closely with one organization, which is the Green Climate Fund, which is a fund based in South Korea, an international instrument to finance the implementation of the NDCs. And as part of this discussion and as part of the support we bring to the government of Mongolia, we are in the process of supporting one initiative which is called the Mongolian Grain Finance Corporation. This is, let's say, an innovative financing instrument to help the government of Mongolia fund its green development agenda, and part of that relates to air pollution. This initiative is a public-private partnership, so it means it's a partnership between two ministries, the Ministry of Environment and Tourism and the Ministry of Finance, together with the Mongolian Bankers Association. And the objective of this vehicle is to extend low interest rates, long tenor loans to businesses and households that want to switch to cleaner technologies. So at that moment in time, the main markets that we will target are related to, let's say, energy efficiency in the built environment, specifically in peri-urban areas of Ulaanbaatar. But it would be possible later in time, and if the conditions are met, that small-scale distributed renewable energy could be part of that for that financing solutions. Clearly, I mean, maybe coming back to my first point about the phasing of measure against air pollution, there is a number of projects which have already been implemented in this area, and the government also has taken a very active position to solve the issue, right? I think what we are seeing from our perspective as a development organization supporting the government is that there is a need, and I think that has been very well said by our panelists today, for additional evidence-based research so as to what types of solutions are, first of all, technically the most adapted to the Mongolian context, and also potentially the most affordable. Because this affordability issue is very central in that debate. I would maybe just add one more point here before, which is, if you look at the sources of air pollution, you have, let's say, two main sources. The first are the households, and the second are the low-pressure boilers. And it's very interesting to see some real-life examples of companies that have actually switched to this type of technologies, including ground-to-air heat pumps, as you presented. And to see also what challenges you have identified, including the higher phone cost and the long paper period. So just to mention that we're starting to work on in this area and trying to launch a study to understand better what type of technologies would be the most adapted for that specific target. Zoming and Nanigir.
илүүтэй дулаан үйлдвэрлэлтэй. Одоо бид нар агарын хөдөлгөөнийг бууруулахад бас дулаан үйлдвэрлэл хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр нэг зурагт асах биш, гэрэл асах биш. Илүү дулаан үйлдвэрлэх талтай асах гэсэн. Нэг өрх дулаан үйлдвэрлэлийн тулд ер нь хичнээн хэмжээний одоо төв зарцуулж зэрэг сэргийлч хөдөлгөөлөх боломжтой. А тэгээд хэдийн хугацаанд одоо шилхэн бол за манайх 30 мянган төгрөгийн цахилгааны зардалтай тий. А тэгээд энэ жилд одоо 360 мянган төгрөг болоо шиг юм уу. А гэтэл энийг би төлөөд явж байгаа хооронд яагаад заавал би тэр нэг нарны эрчим хүчний нарны панелийг авч тавих юм бэ гэдэг асуулт үүсэх гэдэг шүү дээ тий. Тэгэхээр энэ тооцоолыг хийж үзэх нь ер нь нэг өрх нарны панел авч тавиад энийг ашигласнаар дулаан одоо үйлдвэрлэх боломж байгаа юу? Хитэн төгрөгийн хөрөнгө оруулах шаардлагатай хэдийн хэмжээнд өгч чадах уу? За тэгэхээр нэг эрчим хүчний төвлөрсөн эрчим хүчинд холбогдсон айл өрх, гэр бүлийн айл өрх гэхээр нэг арай ондаа асуудал. Хөдөө орон нутгад байгаа айл өрх, эрчим хүчний хүсэл буу газар гэвэл бас нэг ондаа асуудал болчихж байгаа. Бидний болохоор хотын тийм ээ. Хотын гэхээр эрчим хүчний их хүсэл холбогдсон гэсэн үг. Ямар нэгэн байдлаар цахилгаантай гэсэн үг тийм ээ. Тэгэхээр Монголын эрчим хүчний тарифын өөрөө төрөөс хүчээр бариад зохиомлоор хямдхан байгаад байгаа тариф байгаад байна. Тэгэхээр энэ тооцоо ихэд амар хэцүү. Юу гэхээр нүүрсний цахилгаан станц орж байгаа нүүрс олбохоос эхлээд тэрийг тээвэрлэх бүх процесс дээр нь татаас өгч байгаа улс. А тэгсэн мэтээр эрчим сэрэлт эрчим хүчнүүдээр бол татаас нэг ч өгөхгүй. А эсвэргээр одоо энэ хуулийн зохицуулалт нь баг тэрийг зогсоох хэмжээний зохицуулалтаа хийх гэж яваад байна. Энэ бол маш аюултай юм лэр их боломжтой хуулинтай хөндөх ёстой байх. Эрчим хүчний яам болохоор уулын 2-3 жилийн хугацаанд айл өрхүүдийн баг чадлын их ус руу барьж арих боломжийн олгосон тийм журам батлуулах хэрэгтэй байсан. Тэрийг одоо болт батлуулахгүй, одоо бол хийж дуусгахгүй байгаа нь бол бас энэ эсрэг эрчим хүч хөгжих юм хааж байгаад байна. Дулаан үйлдвэрлэлийн хувьд болохоор энэ чинь нэг төв эрчим хүчний системээс цахилгаанаа хөгжтсөн болохоор дулаан бол зохицуулахгүй явж ер нь болох байх гэж үзэж байгаа. Тэр нарны эрчим хүчний их усрээс дулааныг шууд үйлдвэрлэж болж байна. Мөн цахилгаан үйлдвэрлэж болж байна. Айлхай болж байна. Мэдээж нэг гэр оролцоо айл өрхөх болохоор зай талбай хязгаарлалт нь учраас тэн дээр тодорхой хэмжээний хязгаарлалтмал эрчим хүч үйлдвэрлэх боломжтой байгаа. Өөрөөр хэлбэл байхгүй бол төв эрчим хүчний системээр хиддээр зарах уу эсвэл балансжуулах уу гэдэг асуудал их гол асуудал хурцсуул болоод байгаа. Энийг зохицуулалтаа маш яаралтай хийх шаардлагатай болоод байна. За одоо жишээ нь бол за 7-8 хэрцээтэй нэг байшинтай тийм. Тооцоолттой бодлоор бас ингэдэг байгаа. Бас нэг айл өрхөд шууд өөрөөхөө мөнгөөрөө гаргаад хийчих айл бол их цөөхөн. Яг л хэд сая хэлсэн шиг гэр оролт тийм гэр оролт болохоор мөнгөтэй бэлэн мөнгөтэй команда мөнгөтэй баг байхгүй байгаа байхгүй тийм. Тэгэхээр санхүүжлийн механизм гэдэг сая яриад чинь олон улсын тэр сангууд бол хэнд хөөсөлтүүд бэжигдэг. Хамгийн гол асуудал нь болохоор Монгол орж ирэл тэр үнтэй болчихдог байна. Үнтэй болчихоо. Тэгэхээр доктортой өгчлийн сан гэдэг одоо маш хүчтэй явагдаж байгаа юм хэрэгжихгээ яваад байгаа юм төсөл ба. Тэр хэрэв амжилттай явагдах юм бол энэ хүү тодорхой зүйл буур. Энэ дэмжлэг бол үнэхээр зөвхөн хэрэгтэй байна. Дээр нь нүүрс нь алхаад байгаа дэмжлэгээ зогсоохгүй бол энэ сэрэлт бас алгаад хэлж байгаа болох юм байх тийм ээ. Нэгэнт эрчим хүчний хөөсрэг хямдхан байлгах гэдэг бол нэг тиймэрхүү санаа мэд санаа өгөх юм л да. Боловсрол дараасан хэсэг. Одоо сэрэлт эрчим хүчийг дэмжих тарифаар жилд ойролцоогоор 30 орчим тэрбум төгрөг олж авч байгаа гэж байгаа тийм. Тэгэхээр хэрвээ өрхүүд өөрөө үйлдвэрлэгч болох юм бол энэ сэрэлт эрчим хүчнээс цуглаж байгаа 30 орчим тэрбум төгрөгнөөс өрхүүдэд одоо үл томоохон үйлдвэрүүдэд өгч байгаа шиг өрхүүдэд дэмжлэг байдлаар одоо тодорхой хувийг зарцуулах тийм боломж байх уу? Тэгэхээр сэрэлт эрчим хүчний дэмжлэг тариф бол одоогийн нэгдсэн сүлжээнд нийлүүлж байгаа 10.1-2.8 тэгмээ готын хөрсөлтөн цахилгаанстай зүйл бэрэгдэж байгаа рефлта. Тэр нь бол одоо өөрөө нарны станц нь бол 400 орчим төгрөгтэй байгаад ойролцоо байлиг. Цэлхэн станц нь 220 орчим төгрөгөөр нэлэвж байгаа. Бидний одоо хэрэглэж болох жоогоор 140 төгрөг. Ингээд зөрүү үнийг бол бид нар тухайн хэрэглэгчээс бол тэр сэрэгтэрч хүчний хөрсөлтөйг хөгжүүлэх төлбөрийг найдвартай болгох үүднээс явж байгаа.
Тэгэхээр бүрэлдэхүүн хувьд бол хэрвээ энэ сэрэгдэх хүч өвжүүлэх асуудал яригдсан бол холбогдох журамдаа одоо таны үйлдвэрлээд өөрөө хэрэгсэл цахилгаан эрчим хүчнээс илүү давсан цахилгаан эрчим хүчинд төдөнд төрөөр амнаач гэдэг юм. Эсвэл одоо тийм хэмжээний хөнгөлт үзүүлнэ шиг юм уу? Тийм л гарц гаргаж ийж дэмжихгүй бол одоо яг тэр дэмжих тариф бас та төдөнд төрөөр амнаа гэхэд бол бас энэ хоёрыг харьцан өөр ойлголт болчиход байна л та. Yes, I just wanted to mention, I think at that moment in time there is this question of, like, for distributed renewable energy, this question of the potential feed-in type would be very important to drive the adoption of these technologies by the household. But it's not the only issue. There is also potentially an issue with the potential absorption capacity of the grid in the same way there is for renewable energy overall. And in addition to this, also with the let's say the grid management itself, which means looking at how you are going to manage the injection of electricity on the grid by those distributed producers or prosumers, as we call them. So all those areas have to be worked on, and I think it's great that the government is really starting to take upon that together with the private sector. But still is a number of constraints that need to be alleviated before it can really take off. Одоо үйлдвэрлэгчтэй 9 доллараар авч байгаа тийм үү? 9 доллар 6 цент 9 доллар талбай цент тийм үү? 9 цент дээр? 9.5 цент. 9.5 цент дээр тийм үү? Аа, өрхөөс бодлож авах юм бол энэ хитэн төв байх. Өрхөөс бодлож авах олон одоо нэг айл дээр шавах гэдэг. Нэг айл бол засрагч хүчний хөөс өргөд авчлаа. За нэгдсэн сүлжээнд би өөрөө одоо тодорхой хэмжээний хэрэглээд нэгдсэн сүлжээнд нийлүүлээд за тэгээд өөрөө хэрэглэсэн цахилгаан эрчим хүч чинь бичний тариф маань бол одоогийн байдлаар дээр дээр тавьсан сэмтгэн болж чадахгүй нөхцөл үүсчих юм бол тохиолдолд маань одоо нэгдсэн сүлжээд нийлүүлсэн одоо арай худалдаж авсан арай их өндөр нөр нийлүүлэх гэдэг тэр зөрүүгээр одоо тухайн сэрэгдэх хүчний хөсөрөө жилийн хугацаанд хөгжөх төлөвлөлт бол тогтоосон юм л да. А 9.5 цент гэдэг бол хуулийн дээр тогтоосон одоо салхийн станц юм. Нэгдсэн сүлжээ нийлүүлэх юм. А нарны станц бол 15-18 цент гэдэг тогтоосон. Тэгэхээр энийгээр бол одоо хэрэглэгчдийн хувьд бол авч үзэх. Яг л зөв 9 ч гарч болно. Одоо тухайн айл өрх маань тавиад ирэх юм бол ямар хурд өгдөг бай. Зөрүүд нь одоо шаардлагатай хөөсрө мэдээж одоо хаан татаасаар зохицуулах уу? Яг л хэвэл зүйлийг битэн шийдэх юм. За өрхийн хэрэглээний талаар ярьж байгаа учраас заахнаас өрхийн хэрэглээтэй холбоотой асуулт байх. Би ч үгүй. Түүн болорхот нь бол болох юм шиг. Сайн анхааралтай сонсон болвол сэргээх эрчим хүчийг дэмжих гээд хоёр хууль гараад хоёр мөнгө их ус өгд. Нэг нь бол нөгөө сэргээх эрчим хүчийг дэмжих тариф. Тэр 30 тэрбум төгрөнгө суглаад салхид наа болдог учраас нөгөөт нь агаарын нөхөртлөлт нөө төлбөр төлөх хуулийн дээр бол биднэрт дахиад 20 хэдэн тэрбум төгрөг жил болгон цуглараад байна. Тэр мөнгөө хэдүүлээ ашиглая. А бид нар шинэ орон сууцнд ороход тэрэнд улсаас тавьж өгсөн дид бүтцийн мөнгөөр бид нар төлдгөө шүү дээ. Улс бол ингээ орон сууцны хороол дид бүтцийн ингээ өөрийнх нь төсвийн хөрөнгөөрөө тавьж өгөх хэрэгтэй. Шинээр гэр хороол ингээ барилгаж орон сууцлаад явход бол тэр дид бүтцийн зардлыг дид бүтцийн улс хилдэд уламжлалт одоо ингээ дулааны шугамт гэх юм уу эсвэл сэргээлт эрчим хүч ашиглах юм уу аль нэг нь сонгоод тэрэндээ гарах төлбөрөө одоо тэр нүүрснээсээ татаас аваад авто машинаас татаас аваад мөнгөө сан үүсгээд байл та. Харамсалтай нь тэр мөнгөө яг зөвлөлтөөр нь ашиглаж чадсангүй ингээд том тогоонд оруулаад өчээд байв. А харин тэр шийдчихээд тэр мөнгөө яг зөвлөлтөөр нь зараад энэ дүүрэгт сэргийт хэрчм хүчний ийм их дулааны их усөр тавиа гэдгийг хэрэгжүүлэх хэрэгтэй хүмүүс нь бид нар байна. А тэр гэр оролт амьдарчсан хүмүүс бол харин тэр дулааныхаа төлбөрийг цаг тухайд нь сайн бариад тэр дид үцсдээр нь сайн байшингаа дулаахан байшин бариа ашиглах хэрэгтэй юм шүү. Инхлээд биднэрт хоёр төрлийн мөнгөний их ус өрөө. Негийгаа бид нар баг байдгүй өгөөч мэдгүй явчих. Тэрнийг ингээд олж ашиглая. Тийм санаатай. За баярлалаа. За сүүлийн асуултыг асуугаад нэгсэнэд бас гэж бодож чинь. Ер нь одоо яг үнэхээр бид нар энэ сэрүүл эрчим хүчийг өрхүүд маань ашиглаа. Амьдралдаа ашиглаа. Агарын нөхөртлөөс талах боломж үнэхээр бидэрт байгаа юм уу? Эсвэл энэ зүгээр л өнөөдрийн нэг хилцүүлгийн нэг сэдв болоод өнгөрөх юм уу гэдэг талаар
өөр өөрсдийнхөө бодлыг хэлэхгүй юм дээрээ тийм. Үнэхээр хэрвээ сэрэг тэрчин хүчийг ашигтай дагаар мэдлээс буурах боломж байгаа гэж үзэж байгаа бол энд биднэрт хичнээн жилийн хугацаа байгаа бай гэдэгтээ бас нэг жоон багцаа аваад ярих хэрэгцээ байна тийм. 2-2 минут. За түрүүний бас хоёр компани хэрэгжүүлж байгаа төсөл бас сайн шалтгаан. Эндээс харагдаж байна л да. За эхнийх нь бол колонки ингээд хангачаа. За тэндээс бол одоо 7.8 кВт чадлыг жишээ нь бид илтгэлээс авсан тоон дээр ирж байна. 67 сая төгрөгөөр бид нар хийх юм боломж байна гэдэг. Энийг бид нар зөвхөн жилийн хэрэглээгээр бодоод үзэх юм бол энэ өөрө 33,000 кВт цуглуулчих жоох байхгүй юу. Тэгээ энийг бид нар зөвхөн одоо отоогийн үнээр тооцоод үзэх юм бол өөрө баран бас 4 сая төгрөгийн хөтөлбөр байна тийм. За тэгээд үнсний бууралт энэ төр байлаг энэ өөрөөс тооцоод цаашдаа өнөө өсөлтөөр тооцоод үзэх юм бол нэрээ бас 5-6 жил байх юм магадлал бол байна л да. Тэгэхээр ийм боломж байна гэхээр байна манай улс. За газрын гүний дулааныг бол бас ярьж байна. А одоо 4.1 кВт цагт шилжүүлж үзэх кВт шилжүүлж үзэх юм бол 14 орчим байна. Ингээд үзэх юм бол бас боломж байна гэж хэлж байна. Yes, I agree with what Mr. Polaradana said, which means we have, I mean, if you look at that topic from a market perspective, you have to start with markets where the final customers are the ones which are the most likely to be able to purchase this type of solution where it makes business sense for them potentially. And the most constrained actors like the household at the moment are probably not the most easy market to tap in, right? It would require a very highly subsidized approach, which is not always the best approach in our opinion. But looking at example like gas stations, for instance, that's actually a very good starting point. Or kindergartens and other institutions, you know, you got 3,200 heat-only boilers in Ulaanbaatar, and a significant number of them are actually kindergartens, schools, small businesses. And that could be an interesting market to investigate and a good starting point to introduce some renewable energy for fighting against air pollution. Тэгэхээр асуулт бол тэгэхээр сэрэг тэрчин хүчээр агаарын бүрдлээс салж чадахгүй л гэсэн тийм ээ. Тэгэхээр би бол хүүд ашиглаад шүү. Тийм. Тэгэхээр ямар ч байдлаар хийсэн байсан энэ агаарын бүрдэл нь өөрөө маш том асуудал, маш том олон юмас үүсэж байгаа. Тэгэхээр нэг одоо 100% гэж үзэх юм бол нэг хэдөө байдгийг мэдэхгүй нэг хэсэг нь бол чиглэж болно. Гэхдээ бол энэ дээр бол маш олон төрлийн технологиуд байгаа, маш олон хэрэгжүүлэх ажлууд байгаа. Энэ яриад байгаа яваад байгаа Монгол улс яригдаад байгаа энэ бүгдийг ер нь зохицтойгоор хийж гарах хэрэгтэй. Одоо хийн их усруу гэж ярьж байна тийм. Тусгаарлагдсан дэг төвүүд гэж ярьж байна. Цахилгаан халаалт гэж ярьж байна. Байраа хаал, байраа дулаалгах тийм. Дулаалгын багасгах гэж ярьж байна. Эрчим хүчний их усруу гэдэг. Энэ бүгдийн зохицоор нэгж хийх гэдгээс биш юм чинь. Нэг нь хийгээд бол хизээч явахгүй байх гэж байна. Эсвэл бүр зөрөгтэйгээр бүгдийн газ авахчвал магадгүй явчих. Боломжтой л да. Гэхдээ анхны өрнөг оруулалт бол тэр хэрэглэгчд бол өргөн хүн тусна л да. Бидний дулааны салбарын нэг цахилгаан бол одоо ингээд дэмжиж 1 кВт нь 400 төгрөгийн зах зээл дээр ингээд тоглож иж ш. Бид нар 1 кВт дулааны төвийн дулаантай 10-24 төгрөгтэй өсөв. Дараа нь нүүрстө өсөв гэхдээ чинь хэцүү шттэ. Яаж би өсөв тийм бэ? Тэгээд эсвэл чадахгүй бол одоо түүхийн нүүрстүлгээ байл Улаанбаатар хотод тэтгэн амьдарч болохгүй тийм. Тэгэхээр энэ дээр заавчгүй улс төр дэр дид үтсэн шийдлийн асуудлыг болвол хөрөнгө дарга чийхээс болох байх. Тийм. Энийг бол улсын дэмжлэгтэй, улсын стандарт нормтой хэрэглэгч болоод нөгөө сайдаа үтгэл, саваа үтгэл сайхан байшин гаргах гэж байна. Тэгвэл тэгээд нэг 10-20 жилийн дараа утаанаас авчих болов. За баярлалаа. А энэ сүүлийн хилцүүлтийн өглөөнөөс хойш хүмүүс маань сонсон учраас та бүхнийг бүгдлээ бид нар хилцүүлгээ дууссан дээр олоо гэж бодчих. Тэгээд та бүхэн бас баярлалаа.